Байна уу? Байна. Байна. Сайн байна уу? Инх хамглан гэдэг хүмүүн үү? Аа, тийм. За танд юуны өмнө хорвоод ирэхэд хүм болон мэдээлсэн хамгийн баярт мөч төрсөн өдрийн баярын мэндийг хүргэж байна. За. За, гайхаж яж магадгүй яг одоо би тантай FM радио төлөвлөгөөнөөс шууд холбогдсон байна. За. Манай радиоор дамжуулаад энэ цаг мөчөд танд хаягдсан утастай мэдчилгээ гинтийн бэлэг ирсэн юм байгаа. Тэгэхээр та утсаа барьжгаад мэдчилгээгээ сонсороо. Тэгээд за. За. Аха. Хамгаас хайртай ихч энэ хамглан танда төрсэн өдрийн халуун баярын мэндийг хүргье. Үргэлж одоо дүүнэртэй тосолж дэмжиж зөвлөж байдагт маш их баярлагдав шүү. Эгчээрээ дүүнэрэн дандаа бахархаж явдаг шүү гэд дүү Мөнхбаатарын гэр бүлийн зүгээс энэ хүү мэдчилгээг чин сэтгэлийн өгсөн хамтар зориулан хүргэж байна. За баярлалаа мэндэд дүүнэрт. Өр нэмгэн сэтгэл нь үлгийн мэд, өөр юмсэг ууж минь бүү юм тэ. Танам цагаан гинэмсэглэлд нь тэнгэр цэлмэж, ташаа тулн тамшаалахт нь үүл мишээдгэ. Жаатайхан жавхатайхан ихч тэнгэр минэ, жаргалын дээдийг ерөөй таньда. Хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөё. Ихчтэй хайртай шүү, миний ихч бол хамгийн сайхан ихч юм шүү гэд. Миний сайхан ихч гэдэг сайхан дуугар айдууны мэнчилгээ дэвшүүлж байна. Тэхэр, та утсаа барьж байгаа дүүнэрийнхээ илгээсэн мэдчилгээг хүлээн авсан сонсоораа. За тэгэхээр хоёлаа нэг дууны араас эргээд уулзъя. Утсаа тасалгүйгээр барьж байгаад мэдчилгээгээ сонсоораа. Энэрийн сайхан дууны эхний ойлгоо ичиг билээ. Эсвэлийн зинхэнэ төрлөгийн эгэншгүй шуурхайн эгчмэн билээ. Эгчмэн билээ. Монгол нуугийн цэцгэс танд минь атгар хадн уучхуу. Ноёмс тайдуун хайсанч цомирлог охомч гад олцсонгүй. Үйдийн цагаан аман сарын чинь ингэрэхгүй нэгчээ. Үлдэгээд явсан хүслийг тань дүүрэн завлгүй цэнэ. Эр ганцхан би нэмэ туршиг болсон тань мээн. Эргэхдээ хэд ах бидээ надаас аваагүй цэцгэс дэлгэрч байдаг ёо. Их чигээ дуулах болгон хорвоор уйрч байдаг ёо. Сангж зэмлэж хайрладаг санг тань нэг харх юмсан. Цайлэрч бүйж мөргдөг нэрлэгтэн нэг авчрах юмсан. Хормогор чахан эчтэйгээ тоглож суусан дурсамжууд. Тойрх өдрүүдийг уртаад тодорч харагдаад байна. Эр ганцхан бинимэ туршиг болсон танимэ. Хэрэгэн снамар зунаан сандгийг тэнгэрлэн мэдэх бах. Хайлган санаа дэвтэхэд зүрх юу дуулдгийг урхал мэдэх бах та. Намайг тойроод хайрлахын солонгийн алтан хүрээ татдаг насны саалтанд хайртай бүхнийхэн тухай би өөрөө өөртөө дууцгаадгаа. Танхин хоовр цэцгсэн салхитай хамт тэмэрт миний ирээд эхлэх юм.
сангы тань нэгл харсан залбирч гуйч мөргдөг энэрлийг тань нэг ачрахсан эв ганцхан би нэмэ тушиг болсон тань мэн эргэхдээ Насан турштай хайрлах нандин сайхан гихч бидэнд бий. Намрын навчиг гундахад минь, намра бороо шиг зүсэрхэд минь бидний гээгэд ирэх ихч бидэнд байдаг юм аа. Яруухан хэнцэр бишээ миний ихч. Ямартайч бидэндээ хань болдог юм. Ядарч зүдрэхэд ойлгож хайрладаг, ямар байгааг минь хараад л шууд мэддэг. Бидний биений нэгэхэн хэсэг, мишээж инехэн нандин бурхан манай гэрийн сайхан хөгжим. Мөнхөд хайрлах халуун хайр минь юм шүү. Өнөөдөр төрсөн өдрөнд тохиож байгаа хайртай эгч энэ хамгаландаа зориулсан төрсөн өдрийн баярын мэдчилгээг дүү Мөнх Баатарын гэр бүлийн зүгээс дамжуулан хөргснийг бид бүхэн хамтдаа хүлээн авсан билээ. Харин одоо мэдчилгээний хийдсэн энэ хамгалын эгчтэйгээ эргээд холбогдсон байна. Байна уу? За, танд хаягдсан, танд зориулсан сэтгэлийн өвстэй хамтдгийн илгээсэн мэдчилгээ таалагдав уу? Таалагдсан. Маш их баярлалаа. За, тэгээд дүү. За, баярлалаа минь. Дүү нартаа хандаж юу гэж хэлмээр байна? Мэдчилгээний төгсгөл та. Оо, хайртай шүү. Ямар сайхан мэдээд өгсөдний. Маш их баярлалаа. За, тэгэлгүй яг хаа тэгээд баяраа сайхан тэмдэглээрэй та. За. Тэгээд дүү нартаагаа бас холбогдоорой. За, тэгё. Баяртай, сайн сайхныг хүсье. Сайхан баярлалаа. А, баярлалаа.